За, ер нь бол яг хуу төсөв дээр та мэдж байгаа, хоёр ажлын одоо юу ажлын хэсгүүд гараад ажилласан те төсөв дээр. За, уул нь яадаг вэ гэхээр 9 сарын 15-нд одоо чуулган хэлсэн шүү дээ. Бид нар өнгөрсөн жил бид нар одоо цаглуурын ажлын хэсэг дээр ажиллаад энэ төсвийг ер нь хилцэхэд энэ цаглуурыг жоохон нааш чааш нь болгох, хилцүүлгийг арай урт болгох энэ төр ажил дээр хэсэг дээр одоо шийдвэр гараад тэгсний үндсэн дээр яг эрт эхэлсэн. Эрт эхэлсэн учраас бид нарт харьцангуйас хилцэх, ярилцах боломж нэгдүгээрт олцсон. Хоёрдугаарт нөгөө 126 гишүүнтэй болсон, тэгээ салбар салбарын төлөөлөл орж ирсэн. За, тэр утгаараа энэ ер нь төсвийг маш анхааралтай хардаг болсон нь бүгдээрэнд нь анзаарэгдэж байгаа хэ. Бүгд өөр өөрсдийнхээ салбарынхаа юм уу эсвэл одоо өөрийнхөө боломжоор маш их төсвийг ухаж гэж ярьдаг ч тэ ухаж харж ярьдаг болсон байна. Тэр нь бол сайн тал. Тэгснээрээ бас нөгөө олон нийтэд бас мэдээлэл маш сайн хүргэж, ард иргэд ч гэсэн төсөв дээр маш анхаарч, урд нь яадаг байсан юм те, ерөнхийдөө л батал явцдаг байсан, тийм төгрөг ийм нэтрэгээд одоо бол ер нь тэхэ болцсон. Тэгээ ер нь мэрэгчлэлийнхнийг тамгийнхнаас ч гэсэн яриад асуугаад бид нар шууд мэдээл цуглуулаа явж хахад ер нь ингээд хуулийг гаргахад их амаргүй болсон байна. Даваа нь их өндөр болсон байна те. Их одоо хурдан хууль батлах их хэцүү болсон байна. Ажиллагаа их ордог болсон. Улсын хурлаар хуулийг батлуулахад ер нь те их амаргүй болсон байна гэдгийг ярьж байгаа. Энэ бол сайн мэдээ. Нөгөө талаас бас одоо нөгөө хуучны юмнууд гэх юм уу да, хэдийгээр бид нар одоо зарчмын зөрүүтэй саналуудыг гаргаад тэгээ мэрэгжлийн байнгын хороо дээр дэмжигдээд энэ асуудал нь явж байгаа ч гэсэн төсвийн ажлын хэсэгтэр очиод унах, төсвийн ажлын хэсэгт ямар хүмүүсийг оруулж байгаа нь бас их тодорхой биш. Тийм үү, маш цөөн тооны одоо өнгөрсөн жил ихэд бид нар төсвийн ажлын хэсэгт оръё гэж одоо хэлсэн хүмүүсийг оруулаад их өргөн хүрээтэй, их том олон намын төлөөлөлтөй, тэгэл өдөржин шинжин хуралдаал, сайн муу саар муураа яриа л те, аль болохоор ирэмблээл хас чадахын бүгдийг хасаал нийт дээрээ тавьж байгаа л скриншот дээр бүр Excel дээр гаргачаад, за, энэ энийг энэ удаадаа төвччихээ, энэ дээр бол яахар оруулах хэрэгтэй байна, наанта цаанта айгу ярьж байсан. Энэ удаа төсвийн ажлын хэсэг тэгж ажилласан надад л ерөөсөн мэддэг. Ажлын хэсэгт орё гэсэн хүмүүсийг тэгж бүтнээр нь нарийн оруулаагүй. Тэгээд маш цөөн тоогоор те, маш одоо юу гэдэг, ганц хоёр хэдэн удаа хуралцсан юм бэ. Хуралцсан тоог ч гэсэн би их тун цөөхөн гэж бодож байна. Өнгөрсөн жил ч одоо шүн мөн хоёр шүн мөн дараалж хуралдаж байсан шүү дээ. Бүр тэр ажлын хэсгийн төсвөө те. За, тэгэхээр харьцангуй цөөн. За, мэдээж улс төрчид энэ улс төрчилт нь энд нөлөөлсөн үг бол маш нөлөөлсөн харагдчихээн тэрэ бүгдээрэнд нь. За, тэгээд ажлын төсвийн байнгын хорооч гэсэн хуралдахдаа одоо маш яаралтайгаар их хурдан л ингээл явчлаа. Махаал улс төрчилт бол энд нөлөөлж байна. Энийг бүгд л ил харж байгаа, мэдж байгаа, ойлгож байгаа. Тэгэхээр зэрэг яах вэ? Одоо юу гэдэг, би нөө сайнаасаа ярьж эхэлчихсэн те. Сайнаасаа бол их одоо дэлгэрэнгүй нарийн сайн ухаж хардаг болсон байна. Бүгд гişүүд ч арт түмэж бас нэг сайн юм гол хилцүүлэг хийдэг болсон байна. Иргэдээс асуугаа те. За, ямар яман дээр та нар илүү санал тавих уу, яах вэ? Тэр нь яг тусна уугүй юу гэдэг бол мэдээж бас тустай асуудал ах л та. Гэхдээ ер нь би одоо саяын төсөвдөр болсон юмыг хараад хувь хүнээсээ ингээд харахад төсвийн хүрээ гэж юм байгаа шүү дээ. Уул нь хавар баталдаг те. Гэтэл тэр төсвийн хүрээгээ дахиж одоо сая ингээд намар оруулж ирэхдээ дахиад солиод идэг. Тэр бол айгүй асуудалтай. Ингээд ийм төсвийн хүрээ байх ёсгүй. Хавар анх яриад, эрэмблээд, за, салбар болгоноос ийм асуудлуудыг ярий, тэрийгээ энэ хүрээндээ багтаа гэж ярьж яснаа намар болонгууд тооцоолол шууд өөрчлөнгөтэй дагаа хүрээгөө өөрчилж оруулаад байгаа бол болохгүй. Бусад бүх хууль шиг те, одоо энэ чинь нарийн тооцоололтой явах хэрэгтэй. Энэ дэр бол заашгүй бид нар шаардах хэрэгтэй байна. Хоёрдугаарт одоо хувь хүний хувьд бас нэг сурсан юм хувьд бол хавар гэхэд одоо тэр төсвийн байнгын хороотойгоо зэрэгцээд, за, цалин мөнгөний асуудлууд, нарийн ширийн одоо асуудлууд, тэр эренбэлсэн асуудлуудыг аль болохоор одоо салбар салбарлуугаа бүр ингэж хамтарч татаж сайн оролцох хэрэгтэй байна. Одоо ингээд асуудал нь юу байдг вэ гэхээр ихэвчлэн одоо яамтайгаа ярих юм уу, сайдаасаа хамааралтай болчих гээд байдаг. Тэгэхээр тэгээ явахаар зэрэг тэрнээсээ хол бие даасан байдлаар үйл ажиллагаа явуулах гэхээр зэрэг ингэж хугацаа айгуу тулаад зарчмын зөрүүтэй санал дээрээ ингээд бүх юм те шийдэгдэхэд их амаргүй нөхцөл болоод байдаг. Тэгэхээр зэрэг одоо энэ бүгдийг нэгтгэж байгаа бид нар ер нь бол би маш өнгөрсөн жил л ярьжсэн те, төсвийн байнгын хороо те, тэрэн дээрс нь энэ хүрээний мэдэгдэл те, төсөв оруулахдаа энэ эрэмбэлтүүд, энэ 5 жилийн төлөвлөгөө, энэ 1 жилийн төлөвлөгөө, эцсийн эцэст нь одоо намын ер нь өөрийнх нь мөрийн хөтөлбөр, энэ бүгдэг уялдаатай явж ээж гүйцэтгэлтэй сайн хянаж ээж л төсөв аягүй сайн гардаг болох юм байна. Энийг л бид нар шахах шаардах хэрэгтэй болж байгаа байхгүй. Та ер нь эрүүл мэндийн хулгайн асуудал яригдж л та. Тэгээд сүүлдээ гүйцэтгэлээр санхүүжилт эхэлснээс хойш энэ хулгайн одоо алдагдaltaй ажилтдаг зүйлийг ярьж байна. Тэгэхээр энэ гүйцэтгэлийн гүйцэтгэлийн санхүүжилтэн дээр одоо хамаг асуудлууд очиод ирнэ л та. Энэ гүйцэтгэлийн санхүүжилт хулгайгаас гадна би айгүй олон юм уулын ярих хэрэгтэй юм шиг санагдаад байгаа. Хулгай хийсэн гэдэг одоо тэр чинь нөгөө прокурор дээр ч юм уу шалгаж байгаа газрууд байгуулах хүмүүс бас байгаа гэж би ойлгосон. Тэрнээс гадна за тэр бол ингээд шалгагдах механизмаар явах хэрэгтэй байх те. За тэрнээс гадна бид нар юу ярих хэрэгтэй вэ гэхээр чинь одоо ер нь энэ санхүүжилт гэж байгаа байхгүй те. Ганцхан гүйцэтгэл санхүүжилт гэж чинь эрүүл мэндийн тогтолцооны чинь өөрийнх нь одоо 6 баг нь гэдэг бол нэг том баг нь байхгүй. Тэр баг нь дотроо эрүүл мэндийн даатгалын сан гэдэг чинь бас нэг хэсэг л байхгүй те. За тэгээд тэр хэсгийг яг ингээд тогтолцооных нь хүрээнд нэгдүгээр ярих зайлшгүй шаардлагатай байна. Бүр зайлшгүй салгаж аваад ганц санхүүжилтийн юм уу тэр дотроо ганц эрүүл мэндийн даатгалын санг авч ярих ямар ч боломжгүй байхгүй. Яг тэгэхээр бид нар энэ давхар нөгөө үр ашиг те тэр гүйцэтгэлээ яаж бид нар үнэлэх юм, ямар ямар хүрээ бэдیں те. За тэгээ чадaltaй мэдлэлтэй боломжтой хүмүүсийг тэнд суулгаж чадж гин. Одоо нэг авах юм жишээл эрүүл мэндийн даатгалын сан дээр чинь биднэрт нэг бодлын сайн талаас ярих юм бол бүх дата мэдээлэл очиж байгаа байхгүй. Яг тэгэхээр ямар өвчтөн, ямар өвчлөл, ямар хүндрэл, ямар нас оролт байна. Тэгэхээр эмнэлгээс орж ирж байгаа нөгөө claim гэж ярьж байгаа ш, яриад байгаа ш. Тэгээ claim-ин дээр үндэслэн айгүй том дата буюу database үүссэн баг. Одоо тэр дата дээр мэдээж үнэн худлаа, илүү дутуу claim хийсэн юмнууд асуудлууд байгаа. Тэгтэл нэг үеэ бодвол бид нар дататай болцсон. Одоо тэр дата дээр суурилж хагаад мэдээлэл төлөвлөлт урчилсан одоо ингээд юугаа айгүй сайн суулгаж өгсөн байхгүй. Нөгөө нэг миний яриад актуар тооцоо тий. Яа дор хаяж одоо 5-аас 6 сарын бид нар нэг запастай авах хэрэгтэй. Асуудлаа дагаж гал унтраах гэж биш, төлөвлөгөөтэй тодорхой байж энэ ажил явах хэрэгтэй тий. За тэр датаг анализ хийх буюу одоо ингээд чадвартай мэдлэгтэй хүмүүсээр багаа бүрдүүлэх хэрэгтэй тий. Дээрээс нь тийм заал мэрэгжлийн хүмүүс байх хэрэгтэй. Тэгэхгүй одоо ингээд мэрэгжлийн бус тэгээд нөгөө улс төрийн капиталтай сайн сайд нар тавьсан гэж бодоол ингээд нэг бүр ингээд мэрэгжлийн бус хүмүүс авчиж тавьчихаар наад захын ойлголтгүй асуудлууд айгүйх гаргасан байхгүй. Одоо жишээлбэл тэр нөгөө нэг ковид үеэр 2022 онд те нэлээд мөнгө эрүүл мэндийн даатгалын сан дээр байж л тэрийг бүгдээ сум руу татцсан ч юм уу те. Эсвэл лавлгаа шатлалаас анхдагч руу гинтгэн татцсан. А тэр нь яасан гэхэр чинь зэрэг одоо ингээд тухайн үеийн одоо буруу шийдвэр. 3 дугаар тэр нэг 13 дугаар маягт гэж юм байгаа. Тэрийг бас үгүй болгоцсонтой асуудал. А арга болгоод уул нь юу гэжсэн гэхээр яг хүн суртлаа бууруулна гэж бодож итэл юу болсон? Одоо бол хүн суртал нь буурсангүй, үнэтэй ч болчлаа. 3 дугаарт нөгөө тооны хувьд бүх юмнууд нь лавлгаа төрөлцсөн лугаа ихсчлээ. А 4 дугаарт нөгөө нэг хүн суртал чинь тоогоо машин юу дэлээ цаасан дээр ч хийдэг, электроникли ч хийдэг. Эмнэлэг ажилчид 2 удаа дахиж нэг юм хийх ажил гарчиж байгаа байхгүй юу? Эрүүл мэндийн даатгалын сангаас ер нь эмч эмнэлгийн ажилчдын цалин тавих нь ер нь зөв юм уу? Энэ ер нь даатгалын сангийн одоо бүр үндсэн суурь системийг нь ч юм уу өөрчлөх зайлшгүй шаардлага байгаа юу? Тэгээ наад чинь бас аюу зөв зүйтэй асуулт байхгүй. Энэ яг ингээд гишүүдийг харж байхад энэ тал дээр ялангуяа энэ салбар дээр ажиллаж байгаа хүмүүс юм яг хоёр хуваагддаг шээ. Ер нь яг том зургаар нь ингээд мэдээлэл өгөхөд чинь за 30 хэдэн мянган одоо эмч эмнэлгийн ажилчид байгаа тий. Тэрэн дээр нэг их 80 төгрөгийг яхааргүй төрөөс одоо эмч эмнэлгийн ажилчдын цалинд гэж өгж байгаа тийм үү. Тэгэхээр чи бид нар одоо нөгөө төсвийн биш эмнэлэг гэж ярьж бас хэцүү болчиход байгааз төсөөс мөнгө өгж л байгаа гэсэн. А гэтэл цалингийн эрүүл мэндийн даатгалын сантай буюу эрүүл мэндийн тусламж үйлчилгээ дотор нь оруулж тооцоод ахаар нөгөө нэг өвчтөн юм уу эсвэл эрүүл мэндийн тусламж үйлчилгээний одоо нөгөө оншин хамааралтай бүлэг болгонд тооцсон нөгөө нэг тооцоол чинь буруу болчиход байгаа. Тэгээ хөрөхгүй болохоор үрд орохгүй, үрд орохоор нөгөөдөл чи клейм буюу арай илүү одоо ихээр кодолж тавиад санхүүжилтээ авч дампуурахгүй тулд ийм юм яваад байгаа байхгүй. Тэгэхээр энийг түрүүний миний ярьснаар яг тогтолцоогоор нь авч үзчихээж зэрэг хамт явахгүй бол зөвхөн одоо ингээд 6 юмны нэг юм нэг юм дотор нэг жижиг хэсгийг барьж аваад үзэлцээд юм эсвэл даргын солиод ерөөсөө юм бүтэхгүй л гэж хэлэх гээд байна. Одоо цалин 15-аас 30% нэмэх асуудал яригдав. Та уг нэг 50% нэмэх санал гаргасан чинь нөгөө жуулхан дээр унтсан шүү дээ. Тэр нь яг юм уг нь эхлээд дэмжигчээд тэгээ 10. Харин тий одоо яг байнгын бүр мэрэгжлийн байнгын хороонуудтай эн чинь дэмжигдсэн тий. Тэгэхээр чинь одоо дэмжигдэх магадлал шууд ихсэж байгаа шүү дээ. Гэтэл яг төсвийн одоо ажлын хэсэгтэрээ унгаагаад төсвийн ажлын хэсэгтэр унгааж явах явцыг би нөгөө би өөрөө гишүүн биш учраас зөвхөн юунаас хараад мэдээлэл хараад тэгээд тэр доороо би нөгөө мэдээллүүдийг бүгдийг татаж авсан байхгүй. Одоо тий төсвийн байнга дээр ямар ямар мэдээ юунууд орж ирж байгаа мэд тий төсөв орж ирж байгаа юуг нэмээд юу хасцсан яав вэ гэдэг тий. Тэнгүүд энэ одоо за энэ дээр бол бусад гишүүд маш олон ярьсан шүү дээ. Гинтийн баахан өөрчлөлтүүд ороод ирсэн, мөнгө санхүүжилт байсан нь байсан. Гэхдээ цалинлуу хуваарлсангүй энийг бол яхаарахгүй одоо чуулган дээр унгацсан. А унгахтаа одоо ингээд хид хідэн асуудал надад их юу гэх юмдэ цалингаас гадна бас нэг том юм унсан. Миний 2 дахь зарчмын зөрөөдөө санал санал чи эрүүл мэндийн даатгалын сан буюу одоо хасах руу орчод байгаа тэр 301 тэрбум төгрөг татах асуудал байсан шүү дээ. Тэр зарчмын зөрүүтэй саналыг бас давхар унгаж байгаа. Унгаах унгаахтаа тэнд ерөөсөө ингээд бүр өөрсдөө ингээд камер өмнө гараад эмчлэнээр эмнэлэг аяг мөнгөгүй байна. Төсөв дандаа хасах руу орж ийн хөдөө орон нутаг тэглээ эм инглэг гэж байгаа хүмүүс нь өөрсдөө ингээд унгаачдаг нь би бас ийм юмд бас тасч чадахгүй байна л да. Юм айгу муухай хоёр нүртэй нэг юм яриад өөр юм хийгээд байгаа. Тэгээ юу нийгэмд одоо ингээд иргэдэд яг чухал хэрэгтэй шийдвэр өмнө санал ингээд дэмжигдээ явж адил нэг гişүүд орж ирээд хоцорчлоо, төхөөрөмж ажилласангүй гэдэг дахин санал хураалт явуулаад байдаг шүү дээ. Энэ яг үнэхээр ингээд төхөөрөмж нь ажиллахгүй байгаа даа нөө эсвэл янз бүрийн нэг ноо байгаа даа. Одоо сая жишээлбэл төхөөрөмж ажилласангүй гэж хин дэлгэр сайхан сайд хэлсэн тийм үү цалин дээр. Тэгээ үнэхээр тэр хүний төхөөрөмж ажиллаагүй юу? Үнэхээр дараагүй юу? Амжилсан уу? Тэрийг уулна гэд юуг л харчих хэрэгтэй баг. Тэр чинь хоёр удаа санал асуулгаж явж байгаа юм чи. Эхнийхээ санал асуулга дээр дарж уу дараагүй нүгдэг нь нэр нь харагдана шүү. Нэр шүүж би ч гэсэн шүүж харъя гэж бодож байна одоо. Тэгээ хоёр дахь дээр нь бол өөрөө төхөөрөмж ажиллаагүй л гэж хэлж байлаа. Дараагүй нь ер нь бол харагдана үстэй. Харагдана, бичлэг нь байгаа, гүйлттэй байгаа. Тэгэхээр би бичлэгийг татаж аваа харахад болчихно л та.